Үнэхээр одоо Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр болон зорилт хөтөлбөрийн хүрээнд хоёрдугаар үйлдэл заалт нь бол хүний хөгжлийн бодлого гэсэн юм бодлого байгаа. За энэ дээр бид эрүүл Монгол хүнийг л бий болгохын төлөө зорж ажиллах энэ том зорилтыг тавьсан гэж би ойлгож байгаа. Бидэнд бол хийж байгаа сайн зүйлүүд зөндөө байгаа. Зөвхөн одоо эрт илрүүлгээр харах юм бол ганцхан жишээг дурдаад хэлэхэд эрт илрүүлэгт хамрагдсан хүмүүсээс Илэгний хорт хавдрын эрт илрүүлэг үзэгт 40-65 насны 182,270 хүн хамрагдсанаас 122 тохиолдол хорт хавдар орчлогдсон байна гэдэг нь мэдээлэл байна. Зүгээр яг үнэхээр зүгээр ганц шигээр харах юм бол өвчлөл энэ хэмжээнд байгаа. Энэ өвчлөлийг бий болгохгүй тул бид нар иргэдээ эрүүл мэндийн боловсралтай болгох, нийгмийн эрүүл мэндэд чиглэсэн үйл ажиллагааг идэвхжүүлэх зайлшгүй шаардлага байгаа. Энэ ажилд ер нь ямар хэмжээнд хийгдэж өгнө гэдэг зүйлийг асуух гэсэн. Бидний бас мөрийн хөтөлбөрт маш олон одоо эрүүл мэндийн төвүүдийг том том эмнэлгүүдийг босгох ажлууд тусгагдсан байгаа боловч яг өнөөдрийн байдлаар мэдээлэл харах юм бол эргэтэн шилжүүлэн сулах үндэсний төв судалж байна. Зүрх судасны төв судалж байна. Сүрэгийн эмнэлгийн үйл ажиллагааг түр зогсоогоод байна. Нөгөө л миний яриад байгаа гранлог үндэсний төв асуудал шийдэгдэв 46% байрлах нь явагдаж байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг бид яах ёстой юм бэ? Ургийн гаж хөгжил нэмэгдээд байна. Тархины саадлтай, оюуны хомсдолтой ийм хүмүүс нэмэгдээд байна. Энүүнийг бид нар яах ёстой юм бэ гэдэг зүйлийг би их бол сайдаг сайд байхад төсөв батлагдчих цаг мөч тавьж ирсэн. Дөрвөн орлогын төвөгийг бий босгоно гэдэг энэ зүйлийг ярьж ирсэн. Өнөөдөр энэ дөрвөн төвийн үйл ажиллагаа ямар хэмжээнд явагдаж байгаа юм бэ? Баригдаж байгаа юу гүй юу? Амгаахан шинжлэх ухааны үндэсний сургуулийн дэргэд нэг скрининг онцлогооны төв байгуулагдсан. Энэ дээр бас бид нар бүх хүүхдүүдэд хамруулж чадах юм бол бас хүүхдүүдээ ургийн гажгаас одоо няраа үед нь оншилж чадах юм бол ургийн гажгаас сэргийлж чадна гэдэг ийм тоо мэдээлэл байгаа. Энэ ажил ямар хэмжээнд явагдаж байгаа юм бэ? Нөгөө талаар соёлын салбарт хөрөнгө оруулалт бас л байхгүй. Байгалийн түүхийн музей дээр улсаас төсөөлсөн тодорхой хэмжээний төсөв тавиал байдаг. Батбаяр сайдын хариулж байгаагаар, Номын сайдын хариулж байгаагаар төсөв шалгарсан нэг компани шалгарсан байгаа шүү гүшүүнэл гэж хэлсэн. Яг өнөөдрийн байдлын энэ мэдээлэлдэр бол музейн барилгыг гүйцэтгэх шалгуул, сонгон шалгуул хийгдээгүй байна гэдэг ийм мэдээлэл байна. Тэгэхээр бидний энэ ажил жоохон хоцрогдолтой яваад байна уу, юм удаан байна уу, юундаа байна, шалтгааныг нь өөрөө хэлж өгөөч гэдэг зүйлийг авах гэсэн. Нөгөө л Номын сан, нөгөө л үндэсний урлагийн театр, драмын театр, дүр бүжгийн эрдэм театраа бид нар буулгах харгууг нь хүчтгэл хийгээд одоо бүрэн тасварлая гэсэн боловч санхүүжилтийн асуудал нь шийдэгдээгүй. Нэг ийм асуудлууд байна. За нөгөө тэгүр нэг манай дүүргэд нэг асуудал байна. Ашиглагддаггүй барилга. Би даваа сүрэн сайдд асуулж ирсэн. Магна сүрэн дага дээр бас нэг асуудал яригдаж байгаа гэж бодож байна. Одоо ашиглахгүй байгаа орон сууцыг төсөл хэлбэрээр дахин барих юм уу, өөрчлөлт шинжлэх. Гэр хороолын дахин төлөлтөөр биш. Гэтэл энэ төсөлд нөө дид бүтс байхгүй гэдэг шалтгаанаар компаниуд нь оролцдоггүй. Тэгвэл энийг одоо төр хариуцч тодорхой хэмжээний нөхөн төлбөр олгодог юм уу тийм ээ? Энд дээр ас шийдвэрлэх гарц бидэнд ер нь юу байна вэ? Манай тойрог дээр өстө маш олон айл байгаа. 72 айлын орон сууц, 6-р хорооны 6 байр, цэргийн отохны 6 байр, ашиглах боломжгүй орон сууцыг дахин төлөвлөх. Энэ их зүг орчлыг бид нар яаж бий болгох юм бэ гэдэг дээр барилга хат байгуулалт яваас тайлбар сонсомоор байна. За нөгөө тэгүр хүүхдийн мөнгөний асуудал сая тойрогоор явлаа. Би ч хасагдчихлаа, би ч хасагдчихлаа. Өчигдөр гэхэд бид нар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвдөр очиод ажиллахад 680 мянган төгрөгийн цалин авч байгаа эмч нар маань бас л хүүхдийн мөнгнөөс хасагдчихсан. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яам, статистик үндэсний ороо судалгаагаа дахиж шинжилж чадсан уу? Одоо ирэх сараас бид нар зорилт бүлгийн хүүхдүүдээ хүүхдийн 100 мянган төгрөг олгож чадах уу үгүй гэдэг дээр тайлбар аваадахыг. Тэгээд дараа нь За, Жагалмагшин тодорхой дөрвөн асуудал асууж байна. За, эрүүл мэндийн яам наст төлөөлж хариулах хүн юм байна. За, эхлээд ингэ. Даваасрын сайд хариулчихье. Барилга хот байгуулалтын сайд даваасрын сайд хариуллаа. Дараачид нь соёлын яам хариулна. За, эрүүл мэндийн яам бас хариулт тавилтдаг ч гараа. За, даваасрын сайд асуултанд хариулъя. Тий. Жаргалаа гишүүн манад хандсан. Би одоо яг тэр шиглэлээр нь холбогдох усудаа судлуулж байна. А ер нь бол яг баян хошуунд бол бид баян хошууд дид төвгээ тэгээд тэр дид төвийг дамжуулаад гэр хорооллын дахин төлөвтэй хийх юм юмнууд хийж байгаа. Төрөн би яриндаа бас хэлсэн. Ер нь энэ гэр хорооллын дахин төлөвлөлтөн дээр гацж байгаа юм бол ерөөсөө л одоо дулаан хамжийн асуудал болчиход байгаа. Тэгэхээр энийг нэг эрчим хүчний яамтай хамтраад одоо хэсэгчлсэн дулаан хамжийн шийдлүүдийг гаргаад явах уу гэдэгтэй л тохирох хэрэгтэй. Ер нь одоо хөдөн нөхцөлийн
Скандинавийн хоогийн орнууд бол нарыг ашиглаж байна. Тэгээд дулааны одоо памп ноцоосыг ашиглаж байна. Салхитай хослуулчж байна. За мөн одоо газрын гүнд ингээд дулааны хоримтлуурын том одоо байгууламжууд барьчиж байгаа. Тэгээд нэг гол шийдэх систем бол ерөөсө дулаан алдагдлгүй байшин барих асуудал. Энэ бол харин манай яам таамарна. Тийм учраас бол цаашдаа бид нар одоо барилгын тухай хууль шинжилсэн найрлагын төрөг оруулж ирээд мөн норм норматив шинжилгээтэй бол нэг анхаарах юм бол барилгын дулаан алдагдлыг бууруулна. Ийм л байшин барьдаг бол. Тэгэхгүй бол манад байгаа өнөөдрийн байшингууд бол ерөөсө зүгээр л тэр үйлдвэрсэн дулааныг салхинд хийсгчээд байгаа байхгүй юу? Хэрэв бид нар ингэ дулаан алдагдлыг бууруулж чадах юм бол одоо байгаа энэ дулааныхаа үйлдвэрлэлийн тэр 60% одоо давчаад байгаа хэрэглээг бол нөхөх боломж бол энэ дээр гарч ирнэ. Зөвхөн дулаан хэмнэлтийн аргаар бол бид нар гаргаж ирэх боломжтой. Тэгв учраас энэ гэр хороолт тэр жагсаалтын гишүүн яриад байгаа энэ ашиглахдаггүй байгаа барилгын асуудлын тэрийг бид нар бас гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд инженерийн дэд хүчсэн шийдэх шийдлийн хүрээнд авч үзье гэж ингэж бодож байгаа. Тэгээд бид танд ойрын үед бол одоо холбогдох яамттай ярьсны дараа хариу хүргүүлнэ. За дараагийн асуултанд нь соёлын яам харуулъя. За соёлын яамны төрийн нэр өмчгийн дараагийн үүргийг оруулсан гүцэтгэгч Инхан Мулан харуулна. Дин дамрын микрофон. За байгалийн түүхэн мэдсийн тендер сүүлийн 3 жилийн хугацаанд 9 удаа явагдсан. Тэгээд төсөв төртөг багтаа гэдгээр 93 тэрбум төгрөгөөр 7 удаа зарлагдсан. За төсөв 2023 оны төсөвт 138 тэрбум төгрөг болж зураг магтлагдсан. За үүний дагуу бол энэ оны гараад хоёр удаагаар зарлагдаад байж байна. Тэгэхээр 4 сарын 5-нд бол одоо инжилийнх нь дүн гарнаа. Тэгэхээр энэ ажил бол ингээ явахаар байгаа. За хоёр дахь нь Номын сангийн барилга. Номын сангийн төв Номын сангийн барилга өнөөдөр 80 гаруй хувьтай явж байгаа. За гүйцэтгэгч компани захирал нь сайн ковидоор бурхан болсонтой холбоотой 1 жилийн хугацаанд бас саатсан. Тэгэхээр энэ ажлыг бол бид нар энэ жил 9 сарын 1 гэхэд бүрэн оруулахаар соёлын яамнаас ажиллаж байна. Баярлалаа. За эрүүл мэндийн яамнаас харуулъя. Хоёр номерийн микрофон дээр очиод нэр албан тушаалаа хэлээд харуулъя. За эрүүл мэндийн яамны санхүү эдийн засгийн газрын даргын үүргийг төр гүйцэтгэгч Хонгор Зул байна. За гишүүний асуултанд хариулъя. За нэгдүгээрт эрхтэн шилжүүлэн сулгахт төвийн зураг төсөлд хэзүүг боловсруулсан төсвийг шинжилээд хөрөнгөийг шийдвэрлэх асуудлыг хөцөлтж байгаа. Зүрх судасны төвийн хүрээнд бол зүрх судасны төв байгуулах ажлын хүрээнд бас зураг төсөвт хэзүүн бэлэн. Тэгээ 2022 оны 12 сард Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газар Японы Токушока групптэй зүрх судасны төв байгуулах юм санамж хүчит гар хүсэг зурсан одоо энэ үйл ажиллагаа хүлээж байна. За Сүрэгийн эмнэлгийн барилга барих ажил худалдаа авах ажиллагааны шатнд шүүхийн маргаан гарсан. Шүүхийн маргаан одоо давтсаалдах шатны шатнд явж байгаа. Энэ асуудлыг утгагүй шийдэгдэнгүүт одоо дахин зарлах хаа. За геронтологийн төвийн барилгыг бол одоо баригдаж байгаа барилгын асуудал нь мэрэгжлийн байгууллага болон үндэсний аудитын газрын дүгнэлтийн дагуу хууль хяналтын байгуулах шилжүүлсэн байгаа. Хангуулын дүүргийн 10 дугаар хооронд баригдаж байгаа 36 ортын эмнэлгийн барилгад геронтологийн төвийг шилжүүлж оруулахаар барилгын ажлын гүйцэтгэлийг хинж ажиллаж чинь 6 дугаар сард ажилтанд оруулах гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За ургийн гаж хөгжлийг эрт илрүүлэх энэ ажлын хүрээнд бүгд найрамд хятад ард улсын инх тайвны хөгжлийн сангийн буцалтгүй цөлмжийн хөрөнгөөр их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хашаанд сая 2022 онд барилгын бариад тоног төхөөрөмжөөр бүрэн хангаад одоо үйл ажиллагаа эхэлж байна. За Жаглам гүшүүн бас хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамнаас асуулт асуусан. Өнөө өдөр байгаа юу? Аа за. За өнөө өдөр хариулчихъя. Нэг номрын микрофон өгье. За 2022 онд бол нийт хүүхдэд
хүүхдийн мөнгө 100 мянган төгрөгөөр өгсөн. Энд бол улсын хурлаас бол 1.4 их 80 төгрөг бол батлагдсан. За энэ жил бол нийт хүүхдийн 91% буюу цаг 139200 хүүхдэд бол одоо хүүхдийн мөнгө олгож байгаа. За энд бол улсын хурлаас 1.3 их 80 төгрөг батлагдсан. За сүүлийн үед энэ жил хүүхдийн мөнгө өгөхдөө нийт өрхийн 91% нийт хүүхдийн 91% олгохтой үндэсний статистикийн хороо нийгмийн датал аптерийн үндэсний төв татвар улсын бүртгэлгээ 5 байгууллагын төрд байгаа мэдээллийг ашиглаж одоо хүүхдийн мөнгө олгож байгаа. За гисэн мэдээч гисэн үлдсэн 9% хамаарах хүүхдүүдэд одоо өөрөглөл хүүхдийн мөнгийг тэгш шударга өгөх санал хүсэлт бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд бол одоо олноор ирж байгаа. За одоо өөрөглөл үлдэж байгаа 9% бол нэг 100 гаруй мянган хүүхд бол бас байгаа. Энэ дэр холбогдох тооцоо судалгаанууд бол хийгдэж байгаа. За, тогмодын дор шунд гүшүүн асуултаа асууя. А, доторлох юм аа?